За ямар сонь юм бэ? Ховорхон хүмүүс байж байгаа үстэй. Уул орой Тэрийг хараад гөлрөө зогсчих штэ араа. Гөлрөө зогссон шүү. Хөдөлгөөнгөө. Хаяг тулсан юм уу өгөн байна гэж бодсон. Тийшээ араад Тулсан юм уу өгөн хаах өгөн байна. Чи наа тайгаа хаял. Өгөн гэдэг. Чи яасан нэр хайшаа багтчих чинь. Наа чи ичээ. Тайгаа гарч ин тэ. Гоё гоё үстэй. За сайн уу. Яг энэ Сайхан одоо шилж байна. энэ газар шиг ингээд гүүгээд ингээд Сүү зөөдгөөс хойш нангуудаа таарч шүү те. Сүү зөөдгөөснөөс хойш те. Чи энэ газар усны нэрийг инх та. Наад зөрүүжин юмдаа сайн хэлж байгаа биз? Дугуй цагаан гэдэг үү? Ширээктийн Тий. Гаруун ширээктийн За. нааханд байдаг одоо дугуй цагаан гэдэг газар юм шиг. За. Тэгээ энэ бол эерэг сайхан. Үсэхгүй уурч ирээгүй мó ганц руу. Үсэхгүй уурч ирээгүй. Хаашаа. Өө энэ ганц хүмүүс шиг хөлнө өдөө явахгүй гэж. Одоо ингээ болоо энэ дээр. Нэг өөрсөө нэг энэ цог Яг хөө даймит хоёр очиод очиод ирэлт. Энэ готлыг баяжтай зориг зарахтаа буутан зориулсан гэдгийг бууг болохоор нь хэлээгүй гэж байгаа шүү. Энэ лав энэ зөргөг энэ гутлаар энэ өвлийг л баарлаа. Хоёо моёо одоо бүх юм л өмсчихээ. Буутан ус ингэ хэвтгэж зориулсан байхгүй. Тий энэ энийгээ сайхан энэ тавиач. Ингэж уулангад нэг өвлгөн дээр суусан. За за сууцгаа гэдэг ингээд. Ээгүй наад Аа тэгжээс одоо нэг ингэж байгаа ингээ нөө 764-оор ингээ чон боддог байхгүй юу? 764-оор. За бүгдээр наашаа ингээ дуурайд нэг зогсцоод зарим мөрөх юм. ингээ бүгдээрээ сайхан сарын эсэр ингээ сар хэлбэртэй зогсоод яг байхгүй байгаа нөхдөгөө нэг дурсаад тэгээ сайхан уулзцаалаа одоо энэ дулаа гэдэг ангид бол Тэгээ явцгаая гэх ийм улсад бүгдээрээ байлаа. Одоо энэ сайхан өдөр бас наашаа наашаа ингээ зогсон. Намя юу. Долоо чи. Долоо одоо явцсан уу чи одоо. Нэг үтси чинь. Тэрээс ирсэн харцгаа наашаа зогсон. Долоо байсан юм. Снегурочка наашаа зогсон. Снегурочка наашаа. Одоо наашаа ингээ зогсож та. Аа тэгээд. За ингээ бүгдээрээ нэг зогссон яагаа тэгээд. Багтчих юм. Багтж байгаа юм бол одоо Ос чи одоо нэг эрдмэ хейтер ийшээ зогсож таашаа хаа яаж байгаа юм бэ? Ямар сони улсууд вэ гэж яагаад өдр чад. Наашаа ирэх чинь ямар сони амьтд вэ? Хөөе. Ой, нааш Та шууд урвж гин үгүй юу? 10 10 ягаас нь зүхтаж гин үгүй юу? Нөө жоохон шалгараад яах вэ? Месси нэмтэй жоохон шалгараад тэр гурав эхний гуравд орж байгаа байхгүй юу? Наас ийшээ суу. За. Энэ чи одоо энэ улсуудын патерийг ингээ ойрхон. Чи өш. Чи доош одоохондоо таны буухаар хиймрийн дагсгаар хамгийн сүүл галаа унтрага буу